Тулуга сурагчдын өвлийн амралтаа хандгатын цусланд өнгөрүүлэхээр болжээ. Тэрээр өвөө эмээтэйгээ гурлахнаа байх тул өдрийг хий дэмий уудаж өнгөрүүлнэ. Гэтэл аз болоход түүний цуслангийн найз болох Бат Төвшин мөн л өвлийн амралтаараа цусландаа ирэх нь тэр. Тулуга Бат Төвшинтэй өдр алгасалгүй гадаа гарч тоглоно. Нэг өдөр тэр хоёр ой модроо орж тоглохоор болов. Хандгатын цуслангийн уулын мохорт айл цөөнтэй тол өвөө эмээ нар нь тэр хоёрыг гэрээсээ хол тоглохыг хатуу хоригддог. Гэсэн ч тэд томчуудын нүд хариулж байгаад ой мод руу орж амжиж битүү засанд хужигдсан анир чимээгүй ой тэднийг яоцгүйхэн угтлаа. Өдөр чинь тоглосон хүүхдүүд цаг орой болсныг ч мартжээ. Нэг л мэтгэд нар жаргах төгсөн тул тэд гэртээ харихаар болов. Гэвч тэд гэрээсээ хэтэрхий холдсноо хожимдож мэджээ. Гэгээ татрахт өгсөн ч хамаг хур дараалхсан ч тэр хоёр ойгоос гарах яагаадгүй байв. Бат Төвшин байсгээд л бид төрчихлөө одоо яана хэмээн уулаг алдна. Тулга хайрцангуй би даасан тул ядчал ирсэн замаа гадарлаж байлаа. Тэрхэн үеэр хаанаас ч цасан дээр хүнд лагслах салхах хэн нэгэн тэдгэр жаалууд руу дөхөж ирж байгаа нь дуулдав. Бат Төвшин гэрийнхнээ ирж байгаа гэж бодон тэр гарсан чимээний зүг гүйх гихтэн тулга болиолов. Учир нь тэр алхаан чимээ бол үл таних этгээд их гэдгийг тулга гадарлаж байлаа. Тэр алхах чимээ сүулдэ гүйх мэт болж тэд нар улам ойртох үед тулга Бат Төвшин хоёр сэхэл авсан мэт сайн нэг харсан зүг рүүгээ хурдлан гүйжээ. Доош гүйх замд Бат Төвшин бүдрээ дунчхов. Тулга түүнийг босгоод үргэлжлүүлэн гүйх гэтэл Бат Төвшингийн хөлн гинцнүгэлтэ гүйж чадахгүй байлаа. Арга мухарцсан хоёр жаал ойролцоо байгаа газар унсан бүдүүн том модны ард орон жижигхэн бие хэрэндэл нууцхан. Өнөөх хүнд лагс алхах чимээч одоо яг тэдний дэргэд ирсэн мэт сонсогдов. Бат Тулга Бат Төвшинг чимээгүй байхыг сануллаа. Тэгээд өөрөө сэмэрхэн өндийгөөд харахтаа нүдэндээ чүлтэгжээ. Бат Төвшин түүнээс хэн байгаа юм бэ гэж асуухад тулга айсанда үг дуугүй л толгой сэгсрэн. Түүний нүдэнд 2 метр гаран өндөртэй хар нэвсгэр шүүбөмссөн жижигхэн толгойтой цэвхий цагаан үзэрийн царайтай хэвийн бус нэгэн итгээд харагдлаа. Тэрхүү гажиг итгээд гартаа сүх атгажээ. Иш тийшээ толгоогоо огцом сэжлэн хөдөлгөж байхдаа өнөөх жаалуудыг анзаарснуу гэлтэй тэдний байгаа зүг рүү зүгөлх нь тэр. Энэ бол VSR тэгтэг нэг буюу хандгатын ууландах махчин хүн. VSR тэгтэг нэг нь 2 метр гаран өндөртэй, том лагс бийтэй, хар шүүб мэт нэвсгэр хувцастай, жижигхэн толгой таталцсан арьс, цэвхий цагаан царай зэргээрээ алдартай. Сэр нуруугаараа бүхтэр талдаа учир харахад болхиудаа мэтч олзаа ангуучлан хөөхдөө маш хурдан. Толгойн хөдөлгөөн нь тогтворгүй бөгөөд шувууныхтай адил огцом толгойгоо сэжилдэг. Ихэвчлэн сүх ашиглаж таарлцсан хэнийгч харгас гэрцгийгээр алж иддэг. Амтан гэхээсээ илүү хүний маханд амтшилсан. VSR тэгтэг нэг нь ургийн гажигтай төрсөн юм. Удамшлын өвчин нь эхээсээ дамжсан гэж үздэг. Түүний ээж нь хүний махаар хооллох дуртай байсан нь тогтоогдсон. 1989 онд анх хандгатын аманд хүүхдийн цуслан нээгдэх үеэр олон хүүхдийн аминд хүрч тэрхүү хүүхдийн цуслан үү таалгаа хаасан түүхтэй. VSR тэгтэг нэг нь зөвхөн хандгатын ууланд нутагшдаг. Жил бүрийн 1-р сарын 27-ны өдөр түүний байрладаг ойн бүс рүү нэвтэрсэн хинч амьд гарч чаддаггүй. Хандгатын уулын махчин хүн нь одоогоор бүрэн судлагдаагүй төрөл зүйл юм. Анхааруулга: уулын хүнийг дур мэдэн хайж судлах нь таны амь насанд аюултай.